За юуны өмнө шүүдэр дундуур уран бүтээл, уран сайхны кино уран бүтээлээ үзэгч олондоо хүргэж байгаа хэрхэм UB фильмийн уран бүтээлч залуучуудаа баярлсан талархсанаа илэрхийлж байна. Энэхүү кинон дээр онцолж хэлэх зүйлүүд юу байна вэ гэвэл миний дүрийн тухайд би бас нэг тодруулж ярих зүйтэй баха. Гайхамшигт. Тэгээ энэ салхитай би дүрээр маань энэхүү кинонд бас тодорхой хэмжээний холбоо, суйлдаа энэ бас тодорхой ритм өгч кинонд энэ дэмби дүрийг чинь байгаха оруулаад бичээд энэ цохолыг хийчлээ. Тэгээд та зөвшөөрөх үед надаас бол зөргөө асуусан. Сонин санаа байна. Тэгээд би энэ цохолыг уншия. Тэгээд хэрвээ аштайхан үнэхээр цохол таалагдах юм бол би дамбигаараа салхи дамби гэдэг тэр одоо баатраараа энэ кинонд орохыг зөвшөөрнө л гэсэн. Тэгээд цохол уншсан. Цохол уншихад бол над үнэхээр бас үнэхээр сайхан аятайхан монгол ахуйтай тэгээ бас өөр ингэсэн хэлэх санаатай залуучуудад битгий хэл одоо дунд үе ахмад үеийнхэн ч гэсэн юм бодохоор ийм цохол байсан учраас би зөвшөөрөд салхитан би гэдэг энэ дүрээрээ энэхүү кинонд бас тоглосон ийм онцлогтой бүтээл болсон. Уран бүтээлүүд болгон л өөрөнгө гэсэн зовлонтой. Очих газар хол. Очих газар хол. Та 50-аад оныхон үхэв юм гэдэг шиг ер нь 50-аад 60-аад оны нэг юм хэдэн нөхдүүд байгаа юм л да. Энэ дүн залхитэн би бол ерөөсөө арийн албын залгуулдаг хоол унд одоо гурил бода юм ин атлангийнхандаа дөхүүлдэг өвс мөвшийн портер ороон татдаг ч юм уу. Айва аврах юм шиг мөртлөө амар гэж нэг зоглон байш. Энэ юу гэхээр хип хоп үйл. Энэ бол эхлээд би яг тайзан дээр хашин шигийн тоглолт шоуны үед бол тийм жижигхэн жижигхэн үзэгдлүүд төр бол болмор санагддаг байсан. Болчин дол гэж би бодож байсан яг үнэндээ бол. Тэгшин чин дижитал энэ гандан буурахгүй дууг бараг 70-80%-ийн намайг үүл гэдэг үүрэг ерөнхийн найруулагч отхон зэрэгээс ирсэн. Эхлээд би тоглож байгаа байлгүй дээ гэж бодсон. За тэгээд яваад байсан чи ёор ер нь үглүүлэх шинжтэй. Яг үндэ маха хийцэн энэ дэр бол. Тийм хэцүү юм байха. Хэцүү юм. Нэг яг маань үсэг шиг зэрлэхгүй болохгүй гэдэг. Үг нь дотор хагас тутаа байгаад байгаа хэрнээ. Тэг яг үглэх гэхэлэр нэг ритм нь явж байгаа болохоор алдчихна. Тэгээр ам зэрчнэ. Стоп гэл. Ёо. Эхлээл 10 явлаа, 14 бүл явлаа. Тэр хүн би өвдөг сүгдэн уруудавч эргээд бос. Тэр хүн би Яа, зэрэг аргалаад авчаач те. Тэг ухааны юм болдож байлаа. Монтаж жарах юм чи ингээд авчихгүй гэсэн. Зэрэг муухан араал түнтэйгээ суугаад. За одоо баларч нөгөө найруулгачд юм заагаад эхэлдэг гэсэн. Дуугаа шил. За яах вэ? Дахиад. Тэгэд энэ гайхамшигтай 52 дубл хийсэн. Энэ бол миний амьдралд мартагдхааргүй ийм зураг авалт болсон. Үнэхээр би өөр дүүнрээс ичээд дээшээ тэнгэр хол доошоо газар атуу. Тэгээд
хамгийн сайн тал нь тэр дууны үгийг бүтэн шийдэлсэн. Дараа нь хамгийн сүүлийн зураг авалтын дээр торох юмгүй байсан. Тэгээд энэ бол миний сэтгэлд хамгийн мартагдахаар үеийн зураг авалт болсон. Уудам талын сэхүүн салхиас залгилэн өслөө би талын хөх чононд нохоо амьдрал хэрэггүй. Даваа бүхний даван тулд гандан буурахгүй. Энэ кинон дээр би нэг зүйлийг цохон тэмдэглэхийг хүсэж байна. Энэ юу гэхэлэр яг үүндээ отгон зориг найруулагч бол маш зоригтой сонин шийдэл гаргаж одоо энэ дунд үеийн уран бүтээлтийг нэгтгэж уран бүтээл хийх гэж барьж авсан явдал бол энэ бол бас үнэхээр магтууштай ийм санаа байла. Монгол улсын соёлын төрөний ажилтан Золбоот, Батбаатар, Төмөр Хуяг, Дорж Давг, за энд манай Очроо байна. Энэ сага уран бүтээлтэй хамтарч зургийг дурах орсон Тэрхүү сайхан Дорнтой аймгийн Баян уул сумын Улхан баг давхуулсан тэр зураг авалтын өдрүүд л үнэхээр миний сэтгэлд бол сайхан өдрүүд байлаа. Ай бүр хөг дөржөө. Ер нь бид хэд нийлж ингэж яг бөөнөр орон бүтээл сүүлийн үед ороогүй юм биш үү? Нэг хоёроороо ингэж орсноос биш. Яг ингээд бүгдөр масараа одоо бас олонхороо ингэж уран бүтээлд ороогүй. Эн чинь ингээд ямар сайхан байдгийм бэ гэж бид нар бас хоорондоо ярьж байлаа. Тэгээд энэ дээр манай залуучууд бас манай отгон зөрөх шиг ийм зөрөхтэй шийдэл гаргаад дунд уу залуу ахмад уу уран бүтээлтийг нэгтгэсэн ийм одоо сайн зохиолоор сайн баг бүрдүүлээд уран бүтээл хийх нь бол бидний цаашдын Монголын киноны хөгжил бас нэлээ дөрөвтэй юм үзэгдэл болох байха гэж би хувьдаа бодож байна. Тэгээд энэ хүү киноны бас зургийн даргын багийнханд бас баярласнаа илэрхийлье. Манай зургийн дарга Чагнадорж, мөн зургийн дарга Мөнхөт, мөн зургийн дарга Батаа нартаа бас хамтарч кинон дээр сэтгэл зүрэхээрээ хамтарч ажилласан та нөхдүүдийн бас үүрэг оролцоо энэ кинонд асар их байсан шүү. Та нарын тус дэмээр энэ кино өнөөдөр үзэгчдэд хүрэхээр бэлэн болсон шүү. UB Film Group-ийн уран бүтээлтэй хийсэн шүүдэр дундуур уран бүтээлийг үзэгчд та бүхэн ирж үзснээрээ миний хувьд бол өнөөдрийн энэ амьдралын нэг аар сархан стресс энэ одоо зүйлийн түрхэн чултгаа мартаад нэг тодорхой хэмжээгээр нэг тэр хадланд очиод одоо уран бүтээлчтэй хатлан хатаа тэр байгалийн сайханд тэр хүний амьдралын нарийн ширин сэтгэлийн харьцааг үзээд уяраа догдлоод энийгээд ойлаад ингээд сэтгэлийн нэг сайхан онгоолгосоо гэж би хүсэж байна. Ингээд та бүхэн шүүдэр дундуур уран сайхны кинонд орж байна. Та бүхэн хүрэлцэн ярьж таалан саяархаа. Үсгүй хүн цагаан зэр хоёр нутгваа гэж ярьдаг та. Яагаад бүсгүй хүн нутгахгүй гэж? Энэ цагаан зэр гэдэг амтын чинь бэлчээр хөөж амьдрдаг учиртай. Харин бүсгүй хүн бол сэтгэлэн дагдаг учиртай. Энэ нарс 600 жилийн настай гэсэн. Энд хэрвээ хосоороо ирэх юм бол уртуудаа хамтдаа жаргадаг гэж ярилцдаг юм л. Мэнд шүгүй. Ямар овлоггүй хөвөн юм шиг. Монгол хүн мөн шийггүй ч. Ээ. Бас хамаагүй юу хайгавд. Миний мөгөөч багасаа л морь малнд дуртай. Аавыгаа дагч хар бор ажил хийсээр байгаад юм юм дүртэй болсон хүүхэдтэй. Би тэнгүүд хатдаг. Чиний алдул юм яад мэдтий. Яаж юу гал тэнгэр. Шинэ ч хараа хой. Дарчха. Хавьяа домын хүн амьд чөөх гэж.
Хөөмөн битгий толгоогүй да.